За. За сайн байцгаана уу Жэнивэн. За өнөөдөр өчигдрийн битсэн пост болох зурган дээр та бүхний зурган дээр реакшн өгөх болгоно. Тэгээд өөрсдийнхөө зургаа хараад байж байгаарэ. Тэгээд реакшн хийсэн илүү бараг шүүмж байх гэдэг. Гэтэ нэг шүүмжлэхгүй. Гэтэ шүүмж байл шүүмж хийлнэ. Гой зураг байвал гоё нь хэлнэ. Гэтэ утгагүй зураг үлдээсэн байвал яах вэ? Тэ окей. За эхний зураг фото бай мөгийн. Уцаар дарсан зураг юм шиг байна. Гэтэ цастай өдөр гоё. Гэтэ яг гоё аппаратаар аваад үнэхээр гоё болсон бол гоё л зураг байна. Ийм цастай өдөр ч бас хоор шүү Монгол. За болд хит бог игнэ. What the fuck? Үүлний зураг байна. Үүлийг маш гоё авсан байна. За энэ өргөж тэмхний агурцины навч юм уу? Хайшин гэртээ өсөн навчныхаа зургийг авсан байна. Гэтэ би хилдэг. Модельгүй хүмүүс цэцэг навчны зураг авдаг шүү. За энэ айгуу гоё сансетийн зураг байна. Энэ бол яалт ч утсаар авсан зураг байна. Гэтэ гоё зураг байна. Гоё ч гэж тээ гоё бол биш шүү. Уучлаарай. Тэгээд дараагийн зураг бол энэ бол онцгой зураг. Уучлаарай. Бач аргал дууяа ёстой уучлаарай. Гэтэ энэ их гоё зураг бол биш байна. За дараагийн зураг Орс гинэ Байкал. Дэжгүүл зураг байна. Жохон блард жорж ирэл тээ. Гэтэ дэгтэрхий саар л байна. Нэ? Болно. Болох л дэжгүүл. Гэтэ fuck this please. Би нөгөө интернет го мобайл датагаар орж байгаа болохоор уучлаарай. Энэ хаан бол тоо шок хаан сабит гинэ Монгол юм аа. Пиршхиний зураг гарч ирж байна. Made in Vietnam гинэ. Тэгин пиршхиний зураг одоо миний бичсэн пост бол өөрийнхөө авсан хамгийн бэст зураг оруулах гэсэн чинь пиршхиний зураг оруулах. Шүгэр эрдэнэ. Сугар эрдэнэ юм уу? Аа энэ цайны данхны зураг байна гэж мэдээгүй юу. Энэ яг юу юм бэ? Сугар эрдэ. Комент хэсэг дээр яг юу гэдэг юм бэ? Би үнэхээр сайн ойлгох. Вау, энэ бол гоё зураг байна. Гэхдээ энэ утсаар дарсан зураг байх. Гэхдээ утсаар дарсан гэхэд бол гоё зураг байна. Тэнгэр лагва гинэ. Салавч гарах зүйлч. Йоо, энэ салавч гэж цочлоо шт лавга минь тэнгэр лавга гинэ. Гой зураг байна. Тасархаа. Best of the best photo ever. За Азербайр гэдэг хүний зураг байна. За энэ бол амар тийм эморсон хүний зураг байна. Яг ингээд нэг эморо хөвчих захтай уцаараа дарсан зураг шууд харагдчихэ. Энэ бол байгаль нуур гэх юм. Би сайн мэдэхгүй юм хаач. Байгаль нуур биш, байгаль гинэ хөвсгөл идэрл юм шиг. Би хөвсгөл орж үзээгүй л тээ. Тэ нэг хүн мессежчд. За за. Энэ бол уцаар дарсан зураг байна. Лавх суран азаа гинэ. Би одоо энэ зургнууд ингээд нэг нэгээр нь шууд явуулж үзэх болохгүй юм л та. Хамгийн хэцүү нь яж яхад бүр 300 га зураг байгаад үү. Биржүү гинэ. Энэ ямар нутаг юм бол би сайн мэдэхгүй. Гэтэ уцаар дарсан зураг. Вау, та хасирт нь хүнийг бас алхасч болохгүй. Бас хүн өөр өөрсдийн гэсэн юутай. Давуу талтай өөр өөрсдийн гэсэн нүдтэй хүн болгон өөр өөр сэтгэдэг. Тэгэхээр яг би энэ зургнаас нэг гоё зүйл аюу хаарч байна. Тэгэхээр энэ нөгөө байшин аюу гоё гэрэлтсэн байна. Энийг фотошоп юм уу эсвэл яаж ийм юм сайн мэдэхгүй. Гэхдээ байшин илүү гэрэлтэй жоохон харахгүй байсан бол энэ зураг л өнөхөр гоё зураг байх байсан байна. Даанч одоо уцаар дарсан болохоор даанч ариун. Тэгэхээр байшин жоохон том байсан бол энэ. The what the fuck? Чи гэх юм бэ? Хөрх юм бэ? Тэгтээ онцгой зураг байна.
Best enter биш шүү. Best зурга хийлтэй. Өнгөрөө юм би. Энэ бол үнэхээр гоё зураг. Гэхдээ яг модель нь бүр гоё stylish хувцсан бол гоё зураг. Яг би шүүмж өгөхгүй л тай яг зүгээр. Тэгвэл миний opinion ч юм уу те. Тэгээд ер нь бол гоё зураг. Шүнийн зураг гэхэд ер нь шүүн гоё юм чанартай зураг гарах бол хэцүү. Тэгэхээр нилэн дэжгүй аппарат авсан байна. Тэгээд яг апплод хийгээд жоохон чанар нь буурчдагтай гоё зураг байна. Makers like makers breakers no edit намуу их туул юм no edit яа уцаар дарсан тий гоё зураг дэжгүй хитрхээ цэнхэр байна аа энэ хитрхээ цэнхэр уцаар дарчаад ингээд edit оруулахаар арай л энэ хитрхээ цэнхэр болох юм билгүн сайхнаа тэгээд Nokia гэнэ энэ зурган дээр бүр комент үлдэх ямар ч нөхцөл байна зүгээр зургийг хараад юу бодох ёстойгоо ойлгосонгүй тэр яаж ийм хүнийг юм бодох болтол энэ зураг тийм перфект ёо ямар юу харагдт юм бэ энэ тэгтээ та нарт нэг тийм сони юм бодогдох болохгүй нь хитрэх тэгээд март гэж Тэгээ холоос арах юм байна. Ваа, энэ бол гоё зураг байна. Хосаанага төрөний нэг зураг оруулсан байсан. Яг нэг black and white гэхдээ ингэсэн blueish black and white энэ л хороол л байна л та. Гэхдээ жоохон зургийн утга жоохон баяр цэцэг ориг гээ. Энэ чинь юу лээ? Марк 2 л өгш. Гоё марк 2 байна. Гэхдээ гоё зураг үл биш. Би бол гоё дарсан хүмүүсийн зургийг гоё зураг гэж хэлнэ. Онцгой зургуудыг бол онцгойл гэж хэлнэ. Би бол энэ зургийг бол гоё зураг гэж хэлнэ. Яа гэвэл мэрэгчлээ аппаратаар дарсан байна. Аа тэгээд тэнгэр нь гоё харагдчихээн цаатлаа тий. Тэг ингээд гоё хөдөө байгаа хүүхдийг харуулч чадчихээн. Гоё зураг байна. Төмөн эрдэнэ фотографийг юм. Гоё зураг байна. За цэцэгний зураг байна. Эрдэн чулуу нэм гинэ. Яхтай байдаг цэцэг л байна. Тэлмэн ган чулуу Телиан гэдэг логотой юм байна. Тэгээд ногоон нүдт мөр гэдэг нэртэй зураг байна. За энэ Батуул төр билгүүн цайс амарч байгаа зураг оруулсан байна. Энэ зураг ихтэй яг камераар дараад гоё чанартай зураг байл гоё. Зураг байна. Яг тэгэхээр нар гэнэ. Сар нь яг ингээд фотошоптдсан юм шиг. Тэгтээ ингээд амар минималист зураг байна. Гоё мантай тий. Дэжүү таалагдчихээн. За энэ бас гоё амар. Тин энэ зураг жоон clarity ихтэй зураг байна. Тэгтээ. За машина наа гэнэ. За ерөөсөө л дандаа утааны зураг мөрөг төхөн байна. Тэгэхээр тайх гой харагдсан байна. За шүнийн зураг байна. Энд ихдээ уцаар дарсан зураг байна. Ой ямар хөөх юм бэ? Хөөх юм зүгээр. Яа энэ бас л даан зураг шүү дээ. Яг тэ санс зинхэр улааны хослол. Ман залуу мотоциклтайгаа пиво үзэж. За жаргалын наран цэцэгтэй зураг гэдэгтэй байдаг л гоё зураг гэж хэлсэнгүй. За хүмүүсээ би зарим зурган дээр нэг их комент юм ярихгүй өнгөрөөд байгаа. Яагаад гэвэл цаг их бага байна. 1-дүгээрт, 2-дүгээрт 300-а зураг байгаа болохоор юу хурд яваа. За Сүхбаатар, Батхаяр, Морины зураг. Би нүдэн тусан зургууд аль яри гэж бодлоо. Тэгэхээр гар уцаараа дарсан соруулнда, унда, бла бла бла. Юуэй? What the fuck? Ийм зураг байд юм. Ямар тэнэг юм. Хийн. Сараад. Тэнэг шиг шүү. Come on.
Гожин. Миний G-Mobile-ийн дата хурд ёо. Цачлаа шин. Холоос арсч гой зураг харагдаж. Гэтэ энэ бол нэлээд хөдөлмөрч зураг байна. Ер нь бол гой зураг гэж бол бас хэлж чадахгүй. Гэтэ муу зураг бол бас гэж хэлж чадахгүй. Ер нь бол ер нь бол дэжүү сайн зураг байна. Гайгүй гой зураг байна. Ер нь гой зураг байна. Итгэ. А энэ зургийг юу агуул, ямар утга агуулдаг байгааг сайн ойлгохгүй. Тэгтээ яг бай, дэж бай, гой. Хөрмөц яг тамтгэ. Энэ зураг юм уу? За, эдрийг үзэхгүй ээ, жоохон цагаан юмни. За, энэ байгалийн зураг. За, энэ уучлаарай хүмүүсээ, skip л жаа. Оо. Яа. Оо, энэ групп атма орж ирчээ лаг л зургаар яагаадах юм. Атаглаадах юм. Энэ угаасаа аймаа зураг. Аргуун фотографи. Манай групп админ энэ үнийг дагаарай. Дагаадтай. За, Димаш ил камер орон зураг олчихно. За, чиний зургнуудаас ганц тоссон зураг үзье. За. Энэ зураг жоохон creepy талын зураг байна. Тэгээд жоохон нэг айц төрүүлэгч юм уу? Тэгтийн зураг нэг гарах байна. Come on. Хоёр их рүү хэн харах юм шиг өнтөр. Жоохон хэвгүү зураг. Тэгтээ. Йоо. За, сая жоохон сатарчлаа уучлаарай. За, энэ нэг хаскигийн зураг. Би энэ зургийг одоо зөндөө харж байна. Яагаад гэхээр би өөрөө хаскигийн групп, би хаски дижитал гэсэн, тэгээ хаскигийн групп төр байнга явж идэг зураг байх юм. Дээр үнэл зураг би зөндөө л харсан зураг. Энэ хаски. Яагаад бол манай хаскитай амар адилхан. Энд чинь нөгөө хүрээлэн дээр нэг тоглоодсон хаски шүү дээ. Манай хаскитай тоглоодсон хаски шүү. Нэг амар атма хаски гэдсэн баг мөнх очроо чи баг наваа таньж байгаа да. За, бойноог нэ энэ бол уул үнэхээр гой зураг байна. Даан жапратор ахгүй байсан бэ. Яг гар утсаар зураг аваад байгаа юм бэ. Ваад амдралд алдсан бүсгүй нэ. Йоо. Йоо, юу гэсэн үг юм бэ? Тэгтээ гой л зураг нь бодооштой л. Энд тэгтээ амар эмо залуу юм шиг байна. Зураг мөрөг нь угаасаа хитрхи эмо харагд. За, тэгсэн чинь энэ юу вэ? Oh, come on. Юу үзээд байгаа юм? Жоох юм биш. Хин гин нүү, сумих. Эрэ. Эрэ шүү залуусаа. Батэрдэн бадрах гинэ. Кя юу лээ? Энэ чинь Кягийн ямар юм шим блэ? Кад 7, кад блэ. Нөгөө яах нөгөө зурагчдын эргүүлдэг нөгөө юу гэдэг лээ нэг эргүүлээд идэг юм байт юм а тэрийг эргүүлээд авсан юм гой зураг байна. Донгосноос авсан зурагнууд аягүй гоё үдэг ер нь. Би яхав бүр амар өрмөт зураг хараад байна л та. Бүр ёо what the fuck. Энэ өрнд энэ чанга зураг нас тэ. Энэ бол гоё зураг гэдэг юм арах. Тахын энэ яцсан мод. Воо, модон дотроос мод ургацсан шүү. Гэтэ би энийг Монгол хүнд арсан гэдэг нэг сайн итгэхгүй юм уу? Уучлаарай. Аа. За, энэ өөрийнхөө зургийг чиний жистер моногийн best of the best зураг юм. Гой тарэлэг залуу гэж багтаа. Аа. За, ёо, 242 зурагнаас зөвөр 100 гэнэ л дуусгасан мэт байна. За, хурдан явъя. Одоо бараг хэдэн минутын бичлэг хийч. Oh my fucking god. За. No comment.
Энэ их сото санагтлаа. Сүүдэр нэг сонин шууш гарцсан тий. Энэ агуу тийм содом black and white зураг. Гамбай бигний. Оо энэ группийн атман байна. Энэ угаса гой зураг байли. Шийдэж байгаа давсан гэсэн. Гой зураг юм тий. Аа тий түлгөөн гинээ за. Интерьер зураг. Индра флор гинээ. Хөрхөл. Энэ юу? Аа зоо. Энэ селфи стик гэж тавьж байгаа давсан байна л та. Хөрхөн зургийн тий. Гэтэл миний бодлоор энэ Монголд авсан зураг биш хаа тий. Ягаад гэхээр гадаад мөрш яриадаг юм. Монголд авсан болов уу? Мэдгүй. Монголд ингэж жаргадаг мөр байна уу? За, дүнгийн гарын зураг байна. За, өрөм гой харагдчихээн. За, энэ хөөхтүүд. За, жоохон. Бас айл болох их лайктай зургнуудыг бас хараад байгаа. Бокетэ чанар айгүй муу зураг байна. Тэгтээ бол гой зураг байна. Тэгсэн чинь юу бавчигийн зураг болооч. Хөрхөхт мох хөхт юу гэнэ хамгийн бэст гэвэл хүүгийнхээ зургийг дараа нь харахаар хамгийн бэст санагддаг шүү. Тийм шүү, хүүгийнхээ зураг мэдээж бэст л тээ. Гэтэ хүүхдүүдийн зураг ялцчих бэст гэдэг л та. Йой. Энэ бол үнэн бэст зураг юм. Энэ гой зураг шүү. Нүдэнд шууд туслаа. Них гой. Ой, болооч нарыг хийжээ. What the fuck? Энэ одоо нар юм уу? Эсвэл зүгээр нэг цэцэг яатсан бах тийм энэ нар шиг харагд. Нарыг ингэ фотошоп гэдэг ингээд оруулаад. Гэтэе гой юм ингээд. Тэнгэр нь гой ярьж, тэнгэр ингээд гой шар өнгөтэй аюу гой зөгцсөж байна. Тэг яг нэг эдитгүү зураг. Энэ ямар гадаад өгч хөөхтвэ. Монгол юм уу? Монгол биш үлгүй дээ. За энийг үзэж байгаа боллоо. Энэ бол энэ тэгтээ өнгөн айгуу таалагдчих. Нэг гоё энэ гэж дүр яг байдаг л энгийн ч гэсэн яг ингээд нэг мэдрэмж ч юм уу. Өнгөний хослол гоё цогцсон байна. Надад бол таалагдчих. Хингэн үү? Баяр ирдэг нь. Зүгээр уцаар дарсан юм шиг. Oh, this is the best of the best photo ever. Ирд ночир цэн цөхгөн. Энэ бол үнэхээр best зураг байна. Одоогийн байдлаар number 1 нэгтчихсэж байна. За. Дараа дараагийн бичлэгээрээ бүр гоё. Гой зургнууд ингэ шалгаруулад явна заа. Тэгээ шалгаруулад гой хөөрхөөр шанал майл өндөл тээ. Тэгж явах болноо. Тэгээ хүмүүсээ гой гой зурга явуулаарэ. Тэгээ зарим алхсан зургнууд байвал уучлаарэ. Цагтаа өнөхөр багцсангу. Тэгэхээр нийл 200 зураг ирсэн болохоор бүгдийг харж амжсангу. Тэгтээ яг хүний нүдэнд тусахар зургнуудыг харлаа. Тэгээд тийм бай. Йой. Гой цастай. Гой зураг. Усуудын зураг байна. Усуудын зураг. Уу, ямар хөөрхи. Би нохоонд айгу дуртай л. Яалтч юм. Намайг нохооны зураг айгу татаад. Тэгээ дараагийн удаа баахан нохооны зураг юм. Яа, сүхбатэрч анжингийн зураг. Гой зураг. Энэ нэр өнөхөр гой зураг шүү. Харагдсан чинь. Воо. Супрен энди бирэгэнэ. Юнийг юм бодогдуулахаар л зурагч юм шиг нэг сонин зураг байна. Лам хүүхэд юм шиг.
Энэ гой зураг нь. Хөтлмөр гаргаж авсан гой зураг байна. Гэхдээ гой зураг гэдэг шиг амар. За. Ер нь бол зайр мэг гинэ. Ер нь гэж ингэж хитгүү штэ хүүхдээ. Хичээлээ муу сураад. За энэ хотын зураг байна. За. Хоо энэ зураг гой зураг байна. Энэ Монгол зураг юм бахт. Энэ зураг гой зураг байна. Них гой. Дээр үн юу харуулсан те. Дээр үн зурагч юм, орчин зурагч юм сайн мэддэг. За тэгэхээр ийм байна. За бичлэг үтсэн залуустаа баярлалаа. Тэгээ дараагийнхаа бичлэг дээр бүр ингэ гой шалгаруулад те. Тэгэхээр та бүхэн гой гой зургуудаа явуулаарай. Зарим зургнууд ингээд ерөөсөө хүний анхаарал татах болго шууд скиплэгдээ явчихж байгаа. Яагаад гэвэл цаг их баг байгаа. Тэгэхээр дараагийн бичлэгэн дээр дараагийн постн дээр гой гой зургнуудаа оруулаарай. Тэгэхээр за бичлэг үзсэн залуустаа баярлалаа. Тэгээд subscribe, like, тэг хамгийн гол нь comment үлдээмээр бол хүсэн comment үлдээгээрэй. Тэгээд баярлалаа. Peace.